Олон гишүүд зээлийн хүүг бууруулах тухай асуудал ярилаа. Монгол банк зовлонгоо тоочж байна. За ер нь ойлгож байна. Орлого багтай иргэдтэй зориулаад нийгмийн зорилттой бүлгүүдтэй хандаад тэднэртэй зориулаад хүү багтай зээл гаргах тал дээр цаашдаа ажиллавал яасан юм бэ? Жишээ нь орон нутгийн ипотекийн зээл 3%-аар яригдаад байгаа шүү дээ. Энэ дээр нэмээд жишээ нь цалин багтай орлого багтай иргэдтэй зориулсан. Би бол тухайлбал багш нараа ярьмаар байгаа. Сая ярьлаа ипотекийн зээл тамрагдж байгаа иргэд дийлэнх нь хан уулд өргөт байна гэд. Энэ олон 40 мянган 46 мянган багш нар чинь ихэнх нь зээл тамрагдаж чадахгүй байгаа шүү дээ ипотекийн. Цалин хүрдгүү. Ялангуяа залуу багш нар нөгөө олон нэмэгдэл авч чаддгүй багш нар бол энэ орон сууцтай болж чаддгүй. За бид бол сүүлийн нэлээд хугацаанд энэ багшийн дутагдлын хүмүүслийн асуудлыг ярьсан. А хэрвээ ипотекийн зээл тамрагдаад 3% ч юм уу тийм ээ орон сууцтай болох боломж нь бүрдээд эхэлвэл энэ залуучуудын багшийн ажлыг хийх багш болох сонирхол нэмэгдэх юм ач тустай юм шүү. Энийг Монгол банкийнхан маань сайн ойлгоорой. Би бол түрүүн бол асуултан дээр асууя гэж утсан амтсангүй. Энэ тал дээр цаашдаа хамтарч ажилламаар байна. Багш нараа 3% одоо ипотекийн зээл тамрагдах энэ одоо нөхцөл болцоог нээж өгөх, бүрдүүлж өгөхөд Монгол банк бас анхаарч ажиллаарэ гэдгийг хүсмээр байна. Баярлалаа.